Өмнөх бичлэгээс бид О-цэгт төвтэй тойрог О-ийн радиус бөгөөд энэ радиус нь АЦ хөвчийг таллан хуваана гэдгийг мэдсэн. Эндээс таллан хуваана гэдэг нь үүнийг хоёр хэсэгт хуваах ба АБ тэнцүү BC байх хоёр хэсэгт хуваахыг хэлж байна. Өмнөх бичлэгээр бид О-ийн АЦ-д перпендикуляр байхыг баталсан. Иймээс энэ нь перпендикуляр гэж авч үзэж болно гэдгийг баталлаа. Үүний тухай хөвчөд перпендикуляр радиус бичлэгээс үзэх боломжтой. Эндээс баталгааг харж болно. Энэ бичлэгт би өөр аргаар хий. Хэрв ОД радиус нь АЦ хөвчөд перпендикуляр гэдгийг мэдэж байгаа бол тэнцүү хэсэгт хуваана гэж баталнаа. За тиймээс энэ бичлэгт тэнцүү хэсэгт хуваана гэж авч үзэхгүй, харин перпендикуляр гэж авч үзнэ. Иймээс өөр аргаар явъя. За хөвчин тэнцүү хэсэгт хуваагдана гэдгийг ашиглан перпендикуляр байхыг нь харуулъя. Энэ нь өмнөх бичлэгт гарсан, харин одоо бид тэдгээрийг перпендикуляр гэж авч үзээд тэнцүү хэсэгт хуваахыг нь батална. Өмнөх бичлэгийн баталгаатай ижлэр бид гурвалжин байгуулна. Гурвалжны тухай олон зүйлийг бид мэднэ. Хоёр радиусыг нь татаж гурвалжин байгуулна. Радиус ОЦ, радиус ОА. Энэ нь бидэнд хэрэгтэй учир хоёулаа ижил тойргийн радиус болно. Тойргийн радиус өөрчлөгдөхгүй учир эдгээр нь ижил урттайг аль хэдийн харсан байх. Энэ цэгийг M гэж тэмдэглэе. Энэ нь АЦ талын дундаж гэж болно. За энэ нь АЦ талын дундаж гэж таамаглаж байгаа. АМО гурвалжин төгшөнцөгт гурвалжин байна. Энэ нь гипноз. АОН ОМЦ төгшөнцөгт гурвалжны гипноз ба энэ нь энд байна. Эдгээр гурвалжнуудын гипноз нь ижил урттай ба хоёр төгшөнцөгт гурвалжин хоёулаа ОМ гэсэн ерөнхий талтай байгааг нь бид харж байна. Иймээс ОМ нь өөрөө өөртөө тэнцүү байна. Үүнийг өмнөх бичлэгээс өөрөөр тайлбарлана. Тал өнцөг нь яагаад тэнцүүгийн шинж болдоггүй вэ гэсэн өмнөх бичлэгт тал өнцөг нь тэнцүүгийн шинж биш гэж хэлж байсан. Харин RSH буюу төгшөнцөгт гурвалжны тэнцүүгийн шинж болж байсан. Харин төгшөнцөгт гурвалжны тэнцүүгийн шинж нь тэнцүүгийн шинж болж байсан. RSH-ийн R нь төгшөнцөгт гурвалжин гэдгийг хэлж байгаа. Хэрвээ бидэнд төгшөнцөгт гурвалжин өгөгдсөн бол талуудын нэг нь мөн гипноз нь тэнцүү байвал энэ хоёр гурвалжин тэнцүү болно. Үүнийг харуул төгшөнцөгт гурвалжинд эдгээр MO гэсэн ерөнхий нэг талтай ба гипнозууд нь тэнцүү байна. Иймээс RSH-ээр AMO гурвалжин CMO гурвалжинтай тэнцүү болно. Хэрвээ эдгээр гурвалжнууд тэнцүү бол харгалзах талууд нь мөн тэнцүү байна гэдгийг бид мэднэ. Үүн дээр үндэслэн AM нь MC-тэй харгалзах тал нь болно. Эндээс AM нь MC-тэй тэнцүү байна. Учир нь харгалзах талуудын урт тэнцүү юм а. Тэдгээр нь тэнцүү гэдгээс ОД-ийн АЦ-ыг хоёр тэнцүү хэсэгт хуваана гэдгийг нь мэдэж болно. Төгшөнцөгт гурвалжны тэнцүүгийн шинжийг хэрэглэхгүйгээр батлах нэг арга нь Pythagorean теорем юм. Эндээс ОА нь ОЦ-тэй тэнцүү. Учир нь эдгээр нь тойргийн радиус ба ОМ нь өөрөө өөртөө тэнцүү байна. Pythagorean теоремоор АМ-ийн квадрат дээр ОМ-ийн квадратыг нэмсэн ОА-гийн квадраттай тэнцүү буюу хоёр катетын квадратуудын нийлбэр нь гипнозын квадраттай тэнцүү байна. Сая зүүн талын гурвалжны хувьд AMO дээр хийгдсэн үйлдэлийг CMO гурвалжин дээр хэрэглэе. CMO гурвалжны хувьд CM-ийн квадрат дээр OM-ийн квадратыг нэмсэн OC-гийн квадраттай тэнцүү байна. OA нь OC-тэй тэнцүү гэдгийг бид мэдэж байгаа. Иймээс энд OA-гийн квадратыг OC-гийн квадратаар солино. Магадгүй чи үүнийг аль хэдийн харсан байх. CM ба AM нь хоорондоо тэнцүү байна. Хэрв чи үүнийг илүү тодорхой харахыг хүсвэл OM-ийн квадратыг тэгштгэлийн хоёр талаас хасвал AM-ийн квадрат нь OC-гийн квадраттай тэнцүү байна. AM-ийн квадрат нь OC-гийн квадратаас OM-ийн квадратыг хассантай тэнцүү байна. Харин баруун гар талын хувьд OM-ийн квадратыг хоёр талаас нь хасснаар CM-ийн квадрат нь OC-гийн квадратаас OM-ийн квадратыг хассантай тэнцүү байна. Бид эндээс язгуур авч болно. Учир нь эдгээр нь эерэг тоо байна. Хэрвээ сөрөг тоо байвал язгуур авч болохгүй. Иймээс хоёр талаас нь язгуур авбал AM нь
cmтэй тэнцүү болж байна. Эдгээр нь 2 тонн. Эдгээр 2 тонн тэнцүү учраа am нь cmтэй тэнцүү байна. Эдгээр хоёр нь энэ хоёр нь энэнтэй тэнцүү гэдгээс энийг таллан хуваасан байна гэж таамаглаж болно. Бид энэ хоёр тэгш өнцөгт гурвалжны хоёр талыг тэнцүү гэж мэдснээр Пифагорын теоремыг ашиглан тэгш өнцөгт гурвалжны 3 дахь талыг хоёр талын уртаас нь хамааруулан олох боломжтой. Учир нь энэ тэгш өнцөгт гурвалжин юм. Тиймээс бүх зүйл нь ижил байна. ОД-ийн үүнд перпендикуляр ба энэ хөвчийг таллан хуваана гэдэг нь ойлгомжтой юм аа.